Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2019 онд нээлттэй хийсэн нэг л алгаддаг Ма Донсок ахын гол дүрдэн тоглосон Bad Guys киног ярьж өгөхөр бэлдлээ. Манай киночид дотор Fresh Pack гэж ав суулгаагүй хүмүүс байна уу? Тэгвэл суулгаарай. Fresh Pack апас Prime Meat-ийн бүх төрлийн үхрийн мах 10% хөнгөлөлтөй үнээр авах боломжтой. Мөн 99 мянган төгрөгөөс дээш худалдан авалт бүрд хүргэлт үнэгүй байгаа. 4-р сарын 20-нд урамшууллын хугацаанд дуусах тул та хэмжиж өөрт хэрэгтэй бүтээгдэхүүнээ захиалаад хүргүүлээд аваарай. Нэг амар мафийн босс гартаа өргөстэй бэхэлгээ хийж байгаад нэг залууг өгтлэн цохиж байгаагаар кино эхэлнэ. Тэрийг нь харж байсан нэг суг гар намайг өршөөгөж таны хүссэн болгоныг би хий гэд долгонж байна. Дөрс шилжиж шоронгийн ажлын өрөөнд нэг хоригдл юм ойж байна. Чимээ гараад цочоод эргээд хартал. За энэ бол манай киноны гол дүр. Түүнийг бүгдээрээ Атаман гэж дуудах болно. Чимээ гарсан газар яваад очтол зодон болж байна. Юу болоод байгаа юм бэ? Шинэ ирсэн залуу шииртэй юм а. Бууж өгөхгүй зодолтоод байх юм. Та нар тэгээ болиулдгүй юм уу? Юу хийж цайлан авдаг байна? Гэд очноо. Тэнд байсан хүмүүс бүгд Атмаа ирлээ, холдорой гэд бүгд холдоод өгнө. Очсон чи харин нэг залуу шиир заагаад манай хүнийг эсэргүүцснэ. Түүнийг багалзуурдаад унгаачихлаа. Тэгснэ. Бэйлигээ тайлах амартчихсан байж штэ. Яа, яг заваруулах гэж байна шүү. Их чухал бэйли бололтой шүү. Тэгэд явах гэтэл ардаас нь дахиж усч ирээд. Хөөш. Үнэхээр шииртэй гар байна. За энэ бол манай киноны бас нэгэн гол дүр. Түүнийг бүгдээрээ шиир гэж дуудцгаая. Удахгүй Атаманд нэгэн мэдээ ирэхэд найз нь өгсөн гэж сонин дээр гарсан байлаа. Шоронгоос 2 хоногийн чөлөө авч найзынхаа дурсгалд хүндэтгэл үзүүлнэ. Тэгингээ найзынхаа талаар багахан дурснаа. Чи уулзах барих найз байдгүй юм уу? Яасан? Асуудал гараа юу? Энд миний найз байхад би өөр хүмүүстэй уулзаж явах вэ? Чи ганцаараа бүгдийг нь үүрээд байж таарахгүй. Үгүй, чи холвой. Чи нэрэн оёдол хийж байгаа гэж сонссон. Цаг нөхцөж байгаамаа. Тэр үед найз нь ээжийнхээ оёдол хийхдээ өмсдөг байсан бэлийг гаргаж ирээд найздаа бэлэглэнэ. Ээжээс үлдсэн юмыг надад өгөөд болж байгаа юм уу? Дотн найзууд байх шиг байна. Энэ залуу нөгөө ихэнд мафийн амар босст алуулсан залуу байх шиг байна. Атман маань харин тэндээс гараад нэг хөгшин ирдээр очлоо. Амьдрах ямар ч идэхгүй болцсон нөхөр байдаг. Охиныг чинь алсан хүнээс өшөөгөө авчихаа үсттэй. Одоо яагаад гутраад байгаа юм бэ? Би хор тавдартай болсон. Имчилгээгүй. Ингээд байж байгаад л дуусъя. Гэд найзтай холбоотой нь байж болох хэргийн сэжүүрийг түүнд өгдөг. Мион ирж үүнийг надад өгсөн юм. Түүнтэй холбогдоорой. Гэх болно. Тэр үед нь цагдаа нар хоригдол тээвэрлээд явж байдаг. Урд нь явж буй нэгэн машин дотор мөрдөгч эмэгтэй сууж байна. Түүний утас дугарлаа. Аваад хартал манай Атман байж байна. Энэ бүсгүй хэрэгтэй холбоотой сэжүүрийг манай Атманд өгүүлсэн юм байна л та. Ховын дугаараас залгаад суллагчгаа юу? Чөлөө авсан юм аа. Ямар ахлах сургууль байгаа биш үү? Аавыг минь асарж байсанд баярлсан шүү. Би ажлыг чинь гадаа ирчихсэн байна. Жаахан ярих юм байна. Ойлголоо. Манай залуу жаахан талтай бололтой шүү. Гэтэл хоригдол зөөврлөх явц нэг л биш ээ. Автобусныхын шатхуун дуусаад шатхуун түгээгүүрийн газар орох шаардлагатай болно. Тэр үед нь нэгэн бүсгүй гавтай 0-д байж байдаг. Утасныхаа симийг болон нилээдгүй мөнгийг 0-д урсгаж байна. Хөөе болсон уу? Ноо суун гараач гэхэд хаалган голгоод ингэж сүржигнэх хэрэг байсан юм уу? 0 орох хооронд тэгэд ч намайг Джессика гэдг юм. За тэгэхээр энэ эмэгтэйг Джессика гэдг юм байна. Манай киноны нэгэн чухал дүрээ. Түүнийг шоронгийн автобусны хажуугаар явхад хоригдлууд ойрлолдоод сүйд болно. 5 удаагийн залилангийн хэрэгээр баригдаад шоронд орох гээд явж байгаа юм байна. Тэндээс хөдлөөд явж байтал нэгэн ачааны тэрэг хаалт хэвдэлж орж ирээд бүгдийг нь мөргөж сүйтгэх болно. Хамгийн сүүлд автобусыг мөргөж унгана. Бөөн хоригдлууд дундаас нэг нөхөр босож ирээд түлхөр олж аваад бусаддаа "Новшнуудаа, юугаа хийгээд байгаа? Гарахгүй мó?" гэд торон хаалтыг эвдэж гарцгаана. Джессика бас боломжийг ашиглаж гаваа тайлаад тэндээс зугтлаа. "Новш" гэж шал дими хамаг мөнгө хайчихжээ. Тэр үед нэгэн хар жип ирээд дотроос нь хар багтай баахан гарууд бууж ирнэ. Тэгээд автобус руу орж "Ой, носон шиг чи бидэнтэй явна" гэх үед нь шиир босч ирээд түүнтэй зодолтно. Нэг багтай нөхөр манай шиирийг яг араас нь худгалах гэж байтал нөгөө эмэгтэй цагтаа босож ирээд түүнийг хамгаалдаг. Даанч өөрөө худгалуулчихнаа. Шиир зодолтож байгаа царайг нь харах гад багийг нь дээшлүүлтэл шивээс нь харагдах болно. Даанч нөгөө хар жип ирээд шиирийг дайрчихна. Шир ухаан алдчихнаа. Өмнө нь цагдаа байсан дурсамжаа зүүдэлж байгаад эмнэлгийн орон дээр сэрлээ. Тэр үед нь Атман болон нөгөө хор тавдартай хөгшин эр хоёр менсүү дээр ирчихсэн байна. Атман надтай хүн шиг харьцдаг хоёр хүн байсан юм. Хоёулаа ингэж дуусах гэж. Би энэний учрыг олно. Чи харин би яваад гэд гарч явнаа. Шууд л нэг дээрмийн бүлэг дээр очлоо. Бүгдийг нь гөвж гарна. Нислэн зохиод л явчихсан шүү дээ. Босс чинь хэн бэ? Одоо хаа байна? Төөник носон шиг гэдэг. Гэхдээ эзгүй байгаа. Тэр үед утсанд нь мессеж ирлээ. Шоронгоос бололтой. Маргааш 4 цагаас чөлөө дуусна. Гэх мессеж ирлээ. Гаднаас хөгшин кулказ орж ирнэ. Тэгээд чамайг энд байна гэж бодсон юм аа. Энэ ажлыг дуусгахад 2 өдрөөс илүү хугацаа орох шинжтэй байна.
Цагдаагийн дарга дээр нэгэн мөрдөгч ирнэ. Хориглоод оргосон хэргийг мөрдөж байгаа мөрдөгч юм байна л да. Тэгээд тайлан тавилаа. Оргосон хүмүүсээс ихэнхийг нь барьсан бөгөөд энэ дөрөв үлдчихсэн байна гэх болно. Тэгээд энэ хэрэг амжилттай дуусах юм бол та хамгийн залуу цагдаагийн дарга болох гээд байна уу? Нэг ангийн андыгаа дээш нь татах юм байгаа үсттэй. Энэ хэрэгээс болж манай 7 хүн өгчгээд байна. Наад кофега болоод гарч тэднийг бариул яасан. Мөрдөгчийг гарах үед нь зөрөөд нөгөө хөгшин кулказ орох болно. Дарга төвөнд мафийн босс Носан шиг манай мөрдөгч рүү залгаж түүний хийсэн хэрэгүүдийн ард яг үнэндээ өөр том босс бий. Тэр том боссынх нь өгсөн авилгыг тэмдэглээд авчихсан тэмдэглэл байгаа гэж хэлсэн. Тэгээд тэр тэмдэглэлээ өгөөд өөрийгөө илчилье гэсэн. Харин удалгүй түүнийг алах оролдлого гарсан юм байна. Сая дахиад энэ хэрэг гарлаа. Тэгэхээр цагдаагийнхан дунд мэдээлэлч байгаа гэсэн үг. Тэгвэл танд итгэл дагах хүн байхгүй байгаа юм байна да. Үүнийг чимээгүй. Бас хурдан дуусгах баг хэрэгтэй юм байна. Тэр үед нь цагдаагийн дарга хөгшин кулкацад цагдаагийн үнэлгээг нь гаргаж өгөөд бага бүрдүүлээд үүнийг хий. Гэх үүрэг өгнө. Энэ хөгшин кулкац тэтгэвртэй гарсан мөрдөгч байжээ. Бид нохоонуудаас суллах болно. За ингээд эвгүй гаруудаар асуудлыг шийдвүүлэх бол та яг энэ үеэр нөгөө мөрдөгч нохтыг суллах гэж юу гэсэн утгатай болохыг туслахтай тайлбарлаж өгч байдаг. Хөгшин кулкац, атаман, менсу бас ажлыг дуусгадаг нэг цэвэрлэгч нар нийлж хүний идэрхт наймаалдаг гаруудыг илрүүлж байсан юм байна. Харин одоо менсу өглүүд байдалтай. Атаман цэвэрлэгч хоёр шоронд хөгшин кулкац өхлийн өвчтөй болцсон байгаа юм байна. За ингээд кулкац бага бүрдүүлнэ. Хамгийн түрүүнд эмнэлэгт байгаа манай шир дээр явж очиод санал тавина. Шир бол бохир цагдаа нарын эсрэг ажиллаж байгаад гүтгүүлж гисэн нөхөр юм байна. Энэ эрэгт туслах юм бол ялаас нь 5 жилийг хөнгөлж өгнө гэх үед шоронгийн өрөөнд өөдөж сууснаас дээрэмчтийн гавлыг цуулж байвал илүү сонирхолтой юм байна. За ингэ зөвшөөрлөө. Манай атамаа нэгэн эзгүй сүм рүү ороход кулкац бага бүрдүүлчихсэн хүлээж байна. Тэсүү хаа байна. Би тэсүү дээр очлоо. Тэсүү бурханд итгээд дахиж цус урсгахгүй гэж шийдсэн гинэ. Гэх болно. Манай эдийн хийх ёстой ажил нь 4 хоригдлыг барих ёстой. Эхнийх нь Паксүнтэй 2 жилийн дотор 8 хүн алсан цуврал алуурчин. Бүх насаараа хоригдох ялтай байсан. Ким Чаммин олон гэмт хэрэгт холбогдож байсан 15 жилийн ялтай. Шоронгоос оргоод 907 өдөр цагдаанараас зугтаж амьдэрсэн. 57 цагдаа түүнээс болж сахилгын арга хэмжээ ахуулж, тушаал буурч, цалингаа хасуулж байсан. Сайн зодолдог, хурдан хөдөлгөөнтэй. Гуравдах нь Носан шиг. Тэр бол мафийн босс. Манай атамаа энэ нөхрийг найзынх нь үхэлд буруутай гэж бодож байгаа. Тэдний бүлэг нь маш хурдан хүчрхэгжиж, том хотуудыг тэр дор нь эзэлж явсан. Атамаа энэ нь нэг л с ิจ гтэй байгаа. Дөрөвдөх нь харин нөгөө Джессика 5 удаагийн залилангийн хэрэгтэй. Атамаа ой би наадахыг чинь мэдх юм байна. Манай найз Чолсуу хаана байгааг нь мэднэ. Гэт шууд Чолсуугийн байгаа газар руу явлаа. Тийшээ орох үед нь кулкац. Нудрагаараа биш. Хил амаараа учрыг нь олоорой. Мэдэн тэгэлгүй яах вэ? Юу гэж сайн таньдаг хүнээ зодох вэ дээ. Гэд орлоо. Шир худлал яриад байна да. Хоолны газараас татаас авч дарамтлж буй хідэн хурган дээрэмчин байна. Хоолны газар байгаа хүмүүсийг хөөж гаргаад дарамтлах гэтэл тэнд нь манай атаман байж байна. Чолсуу хараад шууд каал авна штэ. Та анаас гараад ирвэ гэтэл. Асуудал гараа юу боосоо? Ой чи гараа чи новшоо. Битгий. Яасан бэ боосоо? Бацааныхаа дэргэд бас нэрээ бодоод жаахан томрох гэж үзнэ. Миний анд гарцсан юм уу? Гэд гараа өгсөн чинь нэг далаагаал буцаад номонд нь оруулчих штэ. Новш чи манай боостой яаж яриад дуга. Энэ миний сайн найз. Таны доор ажилдаг байсан юм уу? Гүү юу гэж миний доор байх вэ? Миний доор биш, миний найз واخгүй, миний дээр ажилдаг байсан. Битгий манай найзаар оролдоод бай. Одоо гар. Ингээд явуулах гинэ. Тэгсэн атамаа нөгөө туслахыг нь дуудаж авчираад жижигрүүлнэ. Эндээс хүмүүсээ татаад зааваруулсан бүх юмаа цэвэрл мэдөө. За ойлголоо. Тэр үед нь Чолсуу харин зүхтнаа. Нэмэр байдаггүй. Манай өхөн ардаас нь хаалгануудыг нь эвдээдэл. Тэгээд бариад авна. Баригдаад нэг цохих гэсэн чи буцаагаа цохиод нам. Кулказ орж ирээд. Ой чи зодоод байгаа юм биш үсттэй. Гү яалаа гэж. За хамтран ажиллах таатай байлаа. Миний найз. Гэтэл хөөрхи унтуулчихсан байж байна штэ. Тэгээд Чолсуугаар дамжуулаад Джессикаг олноо. Джессикаг бүсэлж байгаад л бариад авна. Тэр үед нь харин нөгөө талд өндөр албан тушаалтай хэсэг нөхдүүд цуглчихсан байж байна. Нөгөө шоронгийн автобус руу дайрдаг шивэстэй нөхөр орж ирээд мөсгүйчүүдийг оруулна. Тэрийг камераар бичиж байдаг шүү. Томчуудыг шантаажилж байгаа бололтой. Манай Джессикаг Оковондоо аваад ирж. Джессика намайг ядаж гавгүй айлга гэд орилоод уннаа. Тэгэд гаваа тайлууллаа. Тэр үед нь шир гаднаас оргодолтой холбоотой шин сэжүүр бариад ороод ирнэ.
Ким Чамми цагдаа нараас нуугдсан 3 жилийн туршлагатай. Цагдаа нар түүнийг барьж авахдаа очсон газар бүрийг нь тэмдэглэж явсаар агаад отож байгаад барьж авсан юм байна. Гэх болно. Тэр үед нь Джессика Ким Чамминийг ч ингэж барина гэж байхгүй дээ. Гэх болно. Таньдаг бололтой шүү. Манайхан Джессикагийн үгийг сонслоо. Би зүгээр л нэг аяг карамелтай макетогоор тэр нөхрийг чинь олоод өгье гэж томорноо. Тэгээд тэр бүх дүүргүүдээр баригдалгүй бүгж чадсан. Шалтгаан нь юу юм бол? Тэр зүгээр л талах сүгэ авах гэж сул явж байхад нь цагдаа нар бохирын шугамудаар түүнийг хайгаад байсан байхгүй юу? Статистик логико мартаад хүн талаас нь сэтгэл талаас нь бодоод үзээч. Энэний шалтгаан нь ердөө л эмэгтэй хүн. Гэхэд нээрэн баримтаа хартал сүулд баригдахдаа эмэгтэй хүнтэй хамт байсан байж. Ингээд тэд Джессикаг багтаа авлаа. Мэдээж атаман тэндээс наад хүүхэн чинь арга сам хайж угаад зүхтах гэж байгаамаа гэхэд байршил тогтоодог бугуйвч өгöd дээрээс нь энэ оргодлуудыг барьчих юм бол 5 жилиг ялаас нь хаснаа гэтэл Джессика манай тал боллоо. За энэ хөөрхөн бүсгүүдэд хамтран ажиллахаас өмнө манайхан нэг сайхан subscribe давлгаа ивчи. Зурагтаараа үздэг хүмүүс маань утсаараа ороод саб дараарай. Тэр яг таныг хэлчлээ штэ. Манай сабад арцсан царайлгууд маань харин лайк дараарай. За манай хэд нөгөө нөхрийн уулзсан бүх эмэгтэйчүүдийг нь олж тогтоогоод бүгдийг нь холбож бодож байгаад энэ эмэгтэйг олох болно. Эмэгтэй гэртээ орохоор явж байтал Джессика гарч ирээд "Choice хүмээ юу? Хэн бэ? Чамд туслах гэж байгаа хүн байна. Цаадах чинь чамд хайргүй. Зүгээр л чамайг ашиглаж байгаа юм. Чи юугаа мэддэг юм? Гэдэл баригдчихын шүү дээ. Үгүй яах вэ? Би чамд батлаад өгье л та. Бодвол чамд өөрийнхөө өнгөрсөн амьдралын талаар яриад одоо чамаас болоод гимшиж байгаа. Чамгүйгээр амьдрч чадахгүй гэж хэлээ үсттэй. Яг адилхан үгийг 15 өөр хүүхэнд хэлсэн гэд цагдаагийн баримт дээр биччихсэн байна. Бүр манад үг хүртэл тэгж хөлөгдсөн. Гэд найрчихлаа. Нөгөө эмэгтэй норонгуудаа цагдаа нар ирж байгаа гэд хэллээ. Бай шууд л гараад зугтлаа. Шир Кулказ 2 хөөх гэдэл Кулказын цээжээр нь хадгуулаад үлдчихнэ. Харин атаман замыг нь тосож байгаад бариад авна. Нөгөө хүүхэн нь очиод "Зүгээрээ чамайг хэрэгэ хүлээвэл" гэтэл нөгөөх нь харин нөгөө хүүхэндээ худаг дулгаад барьцаалчихна. Бүсгүй халааснасаа нулимс асгаруулгач гаргаж ирээд цацаад мултрна. "Чамд хайргүй гэж хэлээгүй юу?" Атамаа харин очиж нэг шанаадад номд нь орууллаа. Харин яг барих гэтэл нөгөө мөрдөгч машинтай ирснээ булааж аваад яваад өгнө. Тэр үед нь манай Кулказын бие муудаад эмнэлэгт хүргэглээ. Харин атамаа маань утсаа авахгүй алга болчихож баг жаахан тарах гээд байна уу да. Нэг жижиг мафийн босс согтуу машиндаа суугаад явах үед гинэт машин өөр тийшээ яваад өглөө. Мафийн босс ирэхэд атамаа хажууд нь байж байна. Өөрийнхөө аргаар шийдэх гэсэн бололтой шүү. Атамааныг хараад шууд каал авна. "Яагаад цочоод байгаа юм бэ?" "Би тэгээгүй. Би биш" гэдэг шууд л нөгөө найзынх нь үхлийн талаар яриад эхэлж байна. Энэ нөхөр нөгөө киноны ихэнд манай хүний найз нь алуулахад хажууд нь сууг царайлаад байж байсан нөхөр байна штэ. "Чамайг биш гэдгийг мэдэж байна. Угаасаа чамд тийм зориг байхгүй. Жинхэнэ босс нь хий юм. Нэг хүн байгаа. Би нэг л удаа уулзсан. Хар тэнтэй машинаар явсан. Би байршлыг нь мэдэхгүй" гэж байтал ардаас нь бүлгийнх нь хүрээд ирнэ. Цаануудынхаа ард орж байгаа томорч үзнэ. Гэтэл манай атман туслахуудыг нь дөрвөлнг нь машины хамар дээр давхарлаад тавьчихна. Зугтаад явчихаар нь араас нь хөөх гэж байтал багийнх нь хүрээд ирнэ. "Багаар ажиллана гэж мэдхүү. Унаа хэрэгтэй юу?" гэд суулаа. Харин нөгөө суггаар зүхтэж байхад нь нөгөө шивэстэй залуу түүнийг тосоод бариад авна. Манай гурав харин өнгөрөөд явчихлаа. Тэгээд ярьж байгаад атамааны найзыг алсан хүн бол яалтчгүй энэ мафийн босс. Тэгэхээр нөгөө мафийн босс өвгнийг хурдан олж учрыг нь тайлахаар боллоо. Мафийн босс өвгнийг хаана байгаа вэ гэдгийг хамгийн түрүүнд асуух ёстой хүн нь нөгөө саяын баригддаг өгөмсөг залуу даанч түүнийг мөрдөгч булаагаад аваад явчихсан. Манай гурав харин түүнээс юм асуухаар түүнийг байцаагдж байхад нь шууд л дайраад орчихно. "Чи хэн бэ?" гэтэл шууд "Маа." Тэгснэ шир. "Мөрдөгчөө, ингээд нэг боллоо шүү." Тэгээд хаалгаа түгжид зодож байгаад хамт оргсон өвгөн нь хаана байгааг хэлүүлдэг. Цуврал алуурчин тэр хоёр хамт явж байгаа бололтой. Тэр үед нь цуврал алуурчин эргүүлийн цагдаа дээр очиод "Төхөөрөмжөө ашиглаад надад нэг хүнийг олоод өгөөч. Би иргэний бүртгэлийн дугаарыг нь мэддэг, чаягийг нь мэддэггүй. Таньдаг хүн чи юм бол уцтаад асууж аажтэй. Би очиж байгаа гэдгээ мэдэгдүүлж болохгүй байна. Чимээгүй очиж байгаад алах гэж байгаа юм." "Юу?" гэд буугаад иртэл 2 цагдааг алчихна. Мафийн босс өвгөн хамт явж байна. Манай хэд цуврал алуурчны талаар мэдээлэл өгсөн эмэгтэй гэрт нь ирчихжээ. Нөгөө эмэгтэй айгаад бөө юм болж байна. "Та нар түүнийг гарахгүй байх ёстой байсан биз дээ." Тэр үед нь 2 цагдаа алуулсан талаар мэдээлэл ирж манай шир очиж бичлэг үзэхээр явна. Нөгөө хоёр нь харин бүсгүйн гэрийг манад үлдлээ. Алуурчин айл хэдийн ирчихсэн тэнд нь ажиглаад байж байна. Шир бичлэг үзээгүй юу? Толиндох дүрсээр нь дамжуулж мафийн босс хамт байсныг тэр дор нь олжчихна. Тэр үед нь бүсгүй манай хэдийн үгэнд оролгүй арын хаалгаараа гараад зүхтчихж. Тэгээд нэг танилтайгаа уулзахаар караоке руу очижээ. Манай хэд ардаас нь хайсаар тэнд нь ирлээ. Мафийн босс харин тэнд нь байж байх болно. Нэг хүнээр тэмдэглэлийн дэвтэр авчруулж байна. Дотор нь баахан нэр болон мөнгөний тоо бичигдсэн байна. Бүсгүй караокены өрөө рүү танилтайгаа уулзахаар ороход
цуврал алуурчин айл хэдийн танилыг нь алжчихсан тэнд хүлээж байх болно. Тэгээд бүсгүйг тамалж эхэлнэ. Манай гурав гадаа нэрээд атаман би хаалгыг нь манаж бай. Хоёр ор гэд оруулнаа. Алуурчин тэнд бүсгүйг тамлаж байна. Манай хоёр бүсгүй рүү явж явах үед замд нь мафийн босс таарчихлаа. Шир шууд л мафийн боссыг хөөхөр явлаа. Джессика харин ганцаараа алуурчин руу очихоос өөр сонголтгүй боллоо. Өөрөөнийх нь гадаа ирээд хаалгыг нь нүдэд онгойлгодоггүй. Шир боссыг хөөж, Джессика харин хаалгатай зууралцаар л хаалганы цаана харин бүсгүйг тамлсаар л. Тэгээд Джессика атаман руу залглаа. Харин манай атаман лантуу ирчихсэн тэндээс ирэх болно. Холдож бай. Ингээд нэг цохиход л хаалганы тал нь байхгүй. Манай хоёр орноо муугаж дунтай новш үй чамайг алчмаар л байна. Даанч болохгүй. Тэгэхэр хагас алчи гэснэ нурууг нь хуг. Марг тал биеийг нь ажилгаагүй болгочих шиг боллоо шүү. Мафийн боссыг харин шир маань барьчихнаа. Барилгын дээвэр дээрээс хамт үсрээд бариад авлаа. Манай хэд боссыг оковондоо аваад ирж. Цагдаа нар ирэхээс өмнө атамаа найзынхаа өшөөг авах гэж үзнэ. Шир болиулах гэтэл нэг илэгдээд л холдуулчихлаа. Бүх хийсэн ажлаа ингээд л балчих юм уу гэсэн ч тоодоггүй. Яг алах гэтэл мафийн босс өвгөн хэрвээ өлсөд ууртай байгаа бол фреш бэкапаас праймити өхриймах аваад стейк хийгээд идвэл яасан юм бэ гэх болно. Хой наадах чинь зөв юм яриад байна. Сонсъё. Манайхан бас яг ингэж аппликейшн ашиглаад л маха худалдаад авчихж болж байгаа шүү дээ. Хэрвээ 99 мянган төгрөгөөс дээш бол хаалгыг чинь тогшоод л оруулаад ирнэ. Мафийн босс өвгөн харин тэдэнд үнэнээ хэлнэ. Японы якузагийн бүлэглэл Солонгост орж ирээд том мафийн бүлэглэлүүдтэй хамтрах санал тавьж, албан тушаалтнуудыг нь халаасандаа оруулж эхэлсэн юм байна. Түүнд ч мөн санал тавьж бүлэгтэй нэгтгэжээ. Тэр намайг Солонгосын хамгийн хүчирхэг мафийн толгойлогч болгож өгнө. Бүх арыг маань хамгаална гэж хэлсэн. Бас их хэмжээний мөнгө өгсөн. Тэгээд нэг өдөр би тэдний нууц төвд нь очиход эрхтний донор болон хар тамхины том үйлдвэрлэл явагдаж байсан. Тэд Солонгост байсан гэр оронгүй хүмүүс, аригчид эсвэл мөнгө хэрэгтэй болсон оюутнуудыг туршилтанд оруулж заримыг нь наймаалж байсан. Тэд яагаад чамаас салахыг хүссэн гэхэд би хэлж болно. Гэхдээ та хэд яг хий юм бэ? Гэх болно. Хөөхий айсандаа хэнийг ч мэдэхгүй баахан гаруудад хамаг нууцаа ярьчихсан байх нь вэ штэ. Тэр үеэр нь цагдаагийн ахмад тусгай албаныхантайгаа ороод ирлээ. Тэгсэн ард нь нөгөө Япон боссын шивэстэй туслах нь байж байна. Тэгэхээр цагдаагийн дарга урвагч байжээ. Албаар манай хэдээр дайснаа олуулаад якуза нарт өгөх гэж байж. Шир нөгөө шивэстэй багийг таниад сарвгнах гэсэн ч буу тулгаж байгаад л аваад явчихлаа. Тэд чамд хэдийг өгсөн? Зөвхөн мөнгө өгөөгүй. Хэрвээ мафийн боссыг бариад өгчих юм бол чамайг бүхний дээр зална гэсэн биз дээ. Тийм ээ, зөв таалаа. Одоо та нар яагаад ашиглуулснаа олж мэдлээ. Ямар ч сумны нөхгүй. Осол болсон мэд дуусгаарай. Гээд гараад явлаа. Цагдаа нар манай гурвыг хөлж байгаад сүмийг шатаажглаа. Цагдаагийн дарга хянуур байж байгаад яг өгсөн өгөөгийн шалган шүү мэдвэ. Манай гурав хөлүүлчихсэн байж байна. Ямар нэг арга байна уу? Бодоорой. Бод. Надад нэг арга байна. Гээд булчингаа чангаллаа. Ой хэрэггүй юм байна. Өөр арга болъё. Өөр арга байж л таараа. Тэр үед нь Кольказ машинтай хаазалж ирээд гаднах нөхдүүдийг нь мөргөн. Эмнэлэгт байхад түүнийг дуусгах гэж оролцсон ч манай хүн чон санааныхаа ачаар амьд үлдсэн юм байна. Манай гурав атманы булчингаар ямар тач суларлаа. Даанч нөгөө хоёр нь ухаан алдаад унчгаж атмаа хоёуланг нь гаргаж ирээд ширт аргагүй ирэхэнд хиймэл амьсгаа хийлээ. Нөгөөх нь гинэт сэрсэн чинь атмаанд үнсүүлж байдаг шүү. Шууд л пүү паа гэд бослоо. Зүгээрээ хэнч хараагүй. Тэгээд ухаан алдсан Джессика руу явлаа. Тэгсэн нөгөөх нь зүгээр би амьд байна. Цагдаа нар ирээд нөгөө тусгаагийнхныг бариад явнаа. Цагдаагийн дарга урвсан гэдгийг нь мэдчихэж. Яаж гэж вэ? Нөгөө мөрдөгчдөр очиж хүүхэмсэг ирээс байцаалд авахта. Манай хэд мөрдөгчд сэжүр өгсөн юм байна. Атамаа өрөөнд нь орж ирээд би чамаас нэг тус хүсэх гэсэн юм аа. Би яахаараа чамд тусалдаг вүлээ. Бид адилхан муу залуусыг барих гэж байгаа юм чинь. Нэг тал гэсэн үг үстэй. Солонгосын мафийн юу хийж байгааг ажиглах хэрэгтэй байна. Энэ хэрэг мафийнхантай яалтчгүй холбоотой. Тэд маш томоотой чимээгүй байгаа шүү дээ. Зүгээр л томоотой чимээгүй байна гэж чамд ойлгуулад байгаа юм биш үү? Худалдагдсан цагдаа нар олон байгаа. Тэд маш хурдцтай томорж байгаа. Тэгсэн хэрнээ чимээгүй байна гэж ойлгуулад байгаа бол заалттай нэг ноцтой зүйл хийж байна. Байж болох юм. Худалдагдсан хүмүүс олон юм бол чи яагаад надад итгэж байгаа юм? Чамайг харвас шинэ хувцас авах мөнгөгүй гэдг нь харагдаж байна штэ. Дээрээс нь одоо болтол ийм баг цолтой гэхээр хэн нэгэн долгоноод байдаггүй бололтой. За тийм ээ тий. Чиний зөв. Тэгээд мөрдөгч ажиглаж байгаад мафийнхны байгаад байгаа нууц үйлдвэрийг нь элрүүлж гисэн байна. Гү тэгээд шууд очиод баривчлахгүй яасан юм бэ? Тэгмээр байгаа ч гэсэн бидэнд нотлохоо байхгүй шүү дээ. Манай хэд харин үнийг нь тоохгүй. Шууд л дайраад орох санаатай.
Бодохын хэрэггүй шүү. Нэмэр алгаа манайхан явчихлаа. Хүнээ цуглуулад араас нь очихоос өөр сонголт үлдсэнгүй дээ. Тэр үед нь том босстой нөгөө цагдаагийн дарга уулзаж байна. Том босс хахуулыг нь тэмдэглэсэн дэвтрийг гартаа оруулаад даргын нүдэн дээр мафийн хуучин боссыг зодж ална. Нөгөө эвгүй бэхэлгээгээ зүүж байгаад л нүүрлүүн цохиод алжих юм шүү дээ. Манай хэд харин тийшээ орохоор явж байна. Тэд тоогоор илүү хэцүү л байхан дээ. Тийм болохоор л би хөл мастрыг дуудчихсан. Юу? Хөл мастра? Би хамт ажиллаж байсан юм аа. Миний төлөө өгөхөөс ч буцахгүй нэг нөхөр би. Хаашаа бол хаашаа яваад орно. Тэр үед нөгөө хөл мастер нь хятад хоолны хүргэгч болж жүжиглээд мафийн үйлдвэрлэлөө орлоо. Тэгснэ бүгдийг нь гөвөд манай хэдийг хүлээж байна. Энэ үеэр цагдаагийн дарга урвсан гэдгийг баривчихнаа. Хүмүүс нь баривчлагдсан гэдгийг мафийнхан мэдчихнэ. Нөгөөх нь ямар ч гэмгүй арх тамшаалаад сууж байна шүү дээ. Манай эдийг үйлдвэрлэлөнд ороход нөгөөдөл нь камераар харангаа цагдаагийн даргыг гөвж байдаг. Тэгснэ хар тамхи уулгалаа. Хэрвээ цагдаа нар ирэх юм бол бүх хэрэгэ дарга руу бухахаар төлөвлөсөн бололтой. Манай хэд ороод ирлээ. За бараг л 100-аад нөхдүүд тосоод ам шүү дээ. Тэгсэн манай атама автомат хаалгыг эвдэлснэ. Одоо та нараас нэгэн ч ийшээ зухдахгүй гэж авна шүү дээ. Яана энэ олон хүнийг хаана оршуулна гэдэг шиг юм боллоо. Тэгэд гөвж өгнөө. Тэр үйлдвэрт ажиллаж байсан бүх мафийнхан хөдөлж тэдэн рүү очлоо. Нөгөө хурган мафийн босс ч тэнд нь байж байна. Кулкац буу барьж зүсэж яваад бусд нь гөвсөөр лифтэнд суулаа. Джессика хөлмастер атаман 3 үлдээд шир кулкац 2 дээшээ гарлаа. Манай 3 үзэж тарнаа. Дээшээ гарсан 2 лифтийг эвдээд дээд хидтэйгээ үзнэ. Атаман нөгөө хурган боссыг барьж аваад хариугаа авна. Тэгэд хөлмастерыг тэнд нь орхиод дээшээ гарлаа. Атама нарийн коридорт гарууттай таарч бүгдийг нь гөвлөө. Бүгдийг нь гөвөөд дууссаны дараа нэг нөхөр үлдчихэж. За, наашир гэсэн чинь гэд унаад өглөө. Япон боссыг туслах нь хэрэг намжих хүртэл Японд байж байгээд боссоо тэндээс гарах гэж үзэн. Шивэст гарч ирвүүгүй юу? Манай Кулказыг эвхээ тавьчихлаа. Шир харин Шивэсттэй халзагнана. Атаман гарч ирээд "Ой, туслах уу?" гэхэд босс нь дээшээ гарчихсан. Би энийг өөрөө зохицуулна. Гэх болноо. Атаман харин дээшээ гарлаа. Хаалгыг нь цөм мөргөөдөл гарч ирэн шүү дээ. Боссын хамгаалагчт нь харин хутгатай юм байна. Мэдээж дөрмийн дагуу сүүлийн тулаан учир манай хүн жаахан гэмтэл авнаа. Джессика харин зүхтэж явж байгаад баригдаад хутгалуулчихнаа. Тэгээд доошоо унлаа. Атаман бүгдийг нь гөвж дуусаад босстой тунаж үлдлээ. Шир Шивэстийг арай барахгүй дэ гэтэл гиндүүлж байгаад лифтний хонгил руу давуулж шидээд алчхна. Босс нөгөө амар бэхэлгээгээ хийгээд "Цусаа буцалгаагүй удсан bay шүү" гэж японоор хэлэх болно. Манай хүн хариуд нь японоор "Сонгон байхгүй шүү. Гуй." Би буруу хэлсэн баг та. За наашир тэгээд үзлээ. Босс харин хөөхөн үзээд байна шүү. Атаман үцгэн гараараа бэхэлгээтэй гарыг нь барьж аваад тэгснэ нөгөө гарыг нь хуг. Нэг цогж холдуулж байгаад бэхэлгээтэй гарыг нь бас хуг. Шууд утгаар нь гар мохор болгож байгаад найзынхаа өшөөг өлөгсөн цогилтоор авахулна. Харин манай Кулказ босч ирээд урагч даргыг хүлээтэй байхад нь гөвх болно. Хөл мастер бүгдийг нь гөвж дуусаад Джессика тэр очтол нөгөөдхөн зүгээр босоод ирлээ. Болцсон уу? За сайн ажиллаа гэд цамцаа тайлтал хантаацтай байлаа. Зүгээр л жүжиж байсан юм байна. Кулкац шир 2 дээш гарахад атама аль хэдийн дуусгачаад зогсож байдаг. Цагдаагийнхаа хаалга эвдээд буу шийдмээ бэлдээд ороод ирсэн чинь өөдөөс нь манай эпик гарууд тосоод гараад ирнэ. Дөрс шилжиж манай хэд эмнэлэг дээр Кулкацыг эргээд байж байна. Кулкац донор болсон ч хагалгаанд орохгүй өгөхээр шийдсэн юм байна. Манайхан очоод та өгөхдөө итгэлтэй байна уу? Хийх ажил их байна шүү дээ. Энэ дэвтрийг харах юм бол цагдаагийн дарга зүгээр л жижиг загас байсан юм байна. Кулкац харин саналыг хүлээж авах бололтой. За гоё юм болох нь дээ. Энд хүрээд эпик кино маань дууслаа. Киночд байлаа.